Хавдар дээр хамт дадлагад гарцгаая. 8 сард дээр очих гэсэн, тийм болохоор надад 30 минут бэлэн болоод гарах цаг байна. Өнөө өглөө эрч хүч хэрэгтэй байсан болохоор эрч хүчтэй чанга дуу сонсож сэрлээ. Дараагийн 3-7 хоног би Хавдартай дадлагад гарна. Өмнө нь бид хэд зөвхөн төрийн тусгай болон Монгол Японтой дадлагад гарч ирсэн. Анх удаа Хавдар дээр гарч үзэж байна. Ямар ч шинэ газар дасан зохицоход эхний 2 өдөр хэцүү байдаг шүү дээ. Би тэгж бодоод өнөөдөр аягүй их идэх юм авч явсан. Би өөрөө стресстэхээр аягүй их юм иддэг болохоор тэр хүнсээ авсныг ч хэлсэн үү, хөргөч дүүрэн, тэгээ янз янзын авч явах юм зөндөө байлаа. Миний нэг сул тал нь гурилан идэх юмд үнэхээр их дуртай. Талх боов юу л бүгдийг идэх дуртай. Тэгээд яг хүмүүс талх гурилан хорьдог гэсэн би ерөөсөө хорихыг хүсдэггүй. Идмээр байгаа зүйлээ л идэхийг хүсдэг. Хэтэрхий туран бие голохыг ерөөсөө хүсдэггүй. Яагаад гэвэл би бага байхдаа аймар тэгдэг гэсэн. Тэгээд багийнхаа зургийг одоо харангуут би аймар туранхай байдаг гэсэн. Тийм болохоор би одоо ерөөсөө би турах хэрэгтэй. Би тарган байна гэж ерөөсөө өөрийгөө боддоггүй. Миний гэхдээ бас ингэж ингээ баян гэж барьдан би байнгын алхдаг сургууль гэр бүх юмны хооронд. Тэгээ автобусанд суuna, ер нь таксинд суух аягүй дургүй. Манай ээж багаас таксинд суухад аягүй дургүй байдаг гэсэн болохоор яаралтай биш бол нэг таксинд бол байнга суудаггүй. Ямар ч гэсэн дадлагын эхний өдөр амжилттай байлаа. Yay!